гэдэг. Орхон цогцолбор сургуулийн монгол хэл уран зохиолын багш. Бидний үйл ажиллагаа бас нэг өвөрмөц нэг нэгнээсээ ялгарх ялгаа биш. Монголын тамирчин таарсан марсан гэл ингээл телевизээр ярьж сонсчхоод. Одоо харж ирлээ. Би нөлөө Москвадаас харж ирсэн. Москва жоохон тийм байхад. Хүний хэрэг биш юм шүү дээ. Морь их төрийн хэрэг 1970 онд миний аав хийсэн үг. Тийм ээ, тэгэл Польш ингээл нийт 9 орн байсан. Шүүж байна. Манай нэвтрүүлгийг хүлээж авч үзсэн. Явуулдаг социалист системийн орнууд зүгээр аяад онд танд гавьяат гэж байхад тэр цагаан цэгнүүдийг үгээс хүлээж аваасай гэж боддог уу? Эсвэл энэ зүгээр энгийн. Сайн байцгаана үзэгчдээ, та бүхэнд оройн мэнд хүргэе. Эрдэнэ телевизийн уран бүтээлчдээс үзэгч та бүхэндээ зориулан бэлтгэж хүргэдэг сэтгэлээ нээе. Чин сэтгэлийн ярилцлагын энэ удаагийн дугаар эхлэхэд бэлэн болоод байна. Тэгэхээр энэ удаагийн дугаарт оролцохоор бидний урилгыг хүлээн авч манай студид хүрэлцэн ирсэн эрхэм хүндтэй нэгэн зочныг үзэгч та бүхэндээ танилцуулъя. Монголын сайн иргэн, сайн ирээдүй академийн тэргүүн Цогоогийн Бадамхатан. Сайн байна уу? Аа, сайн байна уу. За, сайхан амарч байна уу? Аа, сайхан амарч байна. За, намарч сайхан аа. Сайхан байна. Сайн явж байна уу? Манай Эрдэнэтэд хэзээ ирсэн? За, бид өглөө ирлээ. Өмнө нь ирж ирсэн үү? Оо, ирэлгүй яах вэ? Энэ удаа ирэхэд ер нь ямар сэтгэгдэл төрөв? За, энэ удаа бид эргээд нөгөө хөтөлбөр маань үргэлжлэн явж байгаа Эрдэнэт үйлдвэр дээр. Одоо аавуудад зориулсан, ялангуяа дийлэнх эрхтэй ажилчдад зориулсан энэ сайн аав байх гэдэг үндсэн дээрээс. Тэгэхээр энэ удаа 3 дахь удаагийн маань хөтөлбөр ингээ ээлжит хөтөлбөр маань ингээд хэрэгжиж явж байгаа. Танай академи ер нь ямар үйл ажиллагаа явуулдаг вэ? Ямар чиглэлээр ажилладаг вэ? За, яг хуу яривал урт өгөх болно л доо. Бид хэд чинь одоо бараг боловсролын салбартаа ажиллаад 20 жил болж байна л доо. Аа, ер нь бол сургууль завсардалт чинь 90 оны дунд үеэс бол асар их болсон шүү дээ. Одоо хүмүүс чинь амжиргааны төлөө яваа ер нь системээрээ тэр чигээрээ нурцсан байсан тий. Тэгэхэд бол сургууль завсар асар их болсон. Тэгээ бид хэдийн бас нэг тэр үеэс хэрэгжүүлж ирсэн төсөл маань болохоор сургууль завсардалтаа эргээд одоо дүйцүүлэх боловсрол олгоод сургуульд юм уу ЭМСҮҮДэд оруулах зорилготой эхэлж ирсэн. За, энэ хөтөлбөрийг хэрэгжүүлээд бид хэд чинь бараг нэг 90-ад оны дунд үеэс 2010 оны хүртэл хэрэгжүүлсэн. Дараа нь боловсролын яам өөрөө бие дааж авч явсан л та. Тэгээ энэ хугацаанд чинь бараг бид нар чинь 10 хэдэн жил хэрэгжүүлсэн гэх юм уу. За, тэгээд дараа нь бид нар чинь энэ сургууль завсардсан хүүхдүүдийг эргээд одоо ердийн ангид нь оруулахад гол асуудал нь тэд нар чинь бас л жоохон хүнд хэцүү амьдралаас гаралтай хүүхдүүд шүү дээ. Харагдах байдлаасаа одоо тэгэл үнэр танараасаа авахуулаад жирийн хүүхдүүдийн дунд хүлээж авагдахад хэцүү, шоовдорлогдоол тэр байдлаасаа болоод сургууль завсардчихдаг, эргээд завсардчихдаг, хүлээж авч чаддаггүй. Тэгэхээр тэнд явж явж сургуулийн нийгмийн ажилтан гэдэг хүн аягүй чухал үүрэг гүйцэтгэдэг байхгүй. Ангийн багштай айн ажиллана, хүүхдүүдтэй айн ажиллана. Тэгээ сургуулийн нийгмийн ажилтан чинь дөнгөж Монголд үүсэн бий болж ирсэн шинэ одоо ажлын оронтой одоо ажил мэргэжил. Тэгэхээр энэ ажил мэргэжлийг одоо шинээр үүсгэн бий болгож байхад яаж мэргэшүүлэх үү, мэргэжил дээшлүүлэх үү гэдэг бас хэрэгцээ их байсан. Тэгэхээр тэр хэрэгцээн дээр бид нар бас төсөл хэрэгжүүлээд гадны байгууллагатай Сингапурын үндэсний их сургуультай хамтраад сургуулийн нийгмийн ажилтныг одоо мэргэшүүлэх гэдэг ийм чиглэлээр бас 2 жилийн хугацаанд төсөл хэрэгжүүлсэн. За, тэгээ энээс холбоолоод ер нь хүүхдүүдтэй ажиллахад зөвхөн одоо мэргэжлийн тэр хариуцж байгаа сургуулийн нийгмийн ажилтны чадвар зуулга зогсохгүй хүүхдүүдэд нь багшид нь бас туслах хэрэгтэй байна гэдэг өнцгөөс бидний өнөөдрийн одоо энэ зан чанар харилцааны одоо энэ сургалт хөтөлбөр маань гарч ирсэн юм байна. Манай Эрдэнэт хотод ирээд, за тэр дундаа манай Эрдэнэт үйлдвэртэй хамтран ажиллаад, за үйлдвэрийн одоо хүнд хүчир ажлыг за ээлжээр ажиллаад ингээд явдаг энэ аавуудтай хамтарч ажиллаж байна. Ер нь ямар хуу байна? А ер нь манай аавууд бол одоо ингээд дундаж нас бол нэг 34-өөс 36, 37-гийн хооронд ийм настай аавууд ингээд залуу аавууд гэсэн үг. Харьцангуй залуу боловч бас олон хүүхэдтэй аавууд нэлээд сонгогдож одоо оролцсон. За, аавуудын бол сурах идэвх оролцоо бол маш өндөр байна. Тэгээ өнөөгийн хүүхдийн хөгжлийг дагаад аав хүн хэрэгтэй одоо өсөх хөгжих хэрэгцээ шаардлага бол одоо асар их болцсон. Өнөөгийн хүүхэд бол оюуны потенциал, харилцааны чадвар, одоо хүний сэтгэл зүйн хувьд хүнтэй харилцах тэр чадвар хэдрээрээ бол одоо бараг биднээс илүү болчиход байна шүү дээ. Хурдтай, асар хурдтай. Одоо мэдээллийг боловсруулж чаддаг тий. Тэгэхээр энийг бид дагаж энэ залуу үеэ одоо биднээс илүү гол болох л одоо аав хүний одоо амьдралын гол хариуцлага шүү дээ. Одоо мөрөн дээр ч болтугай гიშгэл хүүхдээ дээшээ сайн сайхан явуулах л ийм л зорилготой аав хүмүүс. Тэгэхээр аавуудад бас энэ талаар өнөөгийн хүүхдийн онцлогийг ойлгоод хүүхдээ хөгжүүлэх тал дээр яаж ажиллах вэ гэдэг дээр жоохон ч болтугай тус болчих юмсан гэж бид хэдний зорж байгаа ажил бол энэ байгаа. Тэгэхээр аав нар бол энэ тал дээр бол маш их тийм эерэг хандлагатай, маш идэвхтэй оролцож байна. Сонгогдсон аавууд. Тийм, сонгогдсон аавууд. Аавын тухай ярьснаас <clears throat> ер нь аав гэдэг хүн ямархуу загвартай байх ёстой юм бол? За, тэр дундаа Монгол аав. Яг хоо аав гэхэр зэрэг монголчууд бидний одоо оюун санаанд бууж байгаа зүйл юу гэхэр зэрэг ер нь монгол хэрүүн гэдэг бол одоо аливаа нэг одоо зүйл хүүхэд нь ямар ч ааш гаргаж байсан, гэр бүлд нь одоо харилцаанд ямар ч асуудал гарч ирсэн амархан тэрийг дагаж ингээл сэтгэл зүйн хувьд хямраал унаад байдаггүй, тийм ээ. За, ер нь л нэг ноён нуруутай гэж ярьдаг шүү дээ. Сэтгэлийн тэнхээтэй, уужуу холж ухаантай гэдэг шүү дээ, тийм ээ. Тэгэхээр нэг сэтгэлийн тэр тэнхээгээрээ нөмөр нөөлгөөрөө хүүхдэдээ маш их тийм сэтгэлийн эргээд тийм маш их эерэг дулаан энерги эрч хүчийг өгч байдаг тийм аав байх ёстой гэж одоо бид нар бол ойлгодог, тийм ээ. Тэгэхээр энэ бол бидний уламжлалт ойлголт. Тэгэж бид аавуудаас ер нь ийм байхыг хүсдэг. Тэгэхээр аав маань одоо хүүхдээ эсвэл нийгмийн байдлыг дагаж хямраад байх юм бол тэр гэр бүл тогтворгүй болно шүү дээ. Тэгэхээр аав хүн нэгдүгüрт ерөөсөө л монгол хүний хувьд бол сэтгэл зүйн хувьд болон нөмөр нөөлгийн хувьд маш тийм тогтвортой байх ёстой гэдгийг бид одоо хүсдэг байгаа байхгүй тий. Танай аав ямар мэргэжилтэй хүн бэ? Манай аав болохоор цэргийн офицер. Одоо барилгын цэргийн салбарт олон жил ажилласан. За, тэгээд манай аав бас өөрөө одоо ч гэсэн тамирчин хүн. Одоо манай аав манай одоо 70 хүрж байгаа ийм хөгшин байна. Гэхдээ 70 хүрж байгаа насны хувьд өндөр сонсогдож байгаа ч гэсэн одоо биеийн хүйсний хувьд бол нэг 50 дөнгөж хүрж байгаа юм шиг тийм хөнгөн шингэн. Одоо цэргийн болохоор байнгын одоо гүйлт, холын зайн гүйлт, одоо ультра марафон гэж ярьдаг л да. 200 км, 150 км юм холын зайнд одоо заримдаа бүр 7 хоног эднэр ингэж гүйж байнгын бэлтгэлээ хийдэг юм маш хөнгөн шингэн байдаг. Тэгээд Яагаад аавынх нь тухай асуусан бэ гэхээр ертөнцийн хүний амьдрал мөнх биш байдаг. Бидний нэвтрүүлгийг үзэж байгаа олон үзэгч дотор аавтай байсан хүмүүс ч гэсэн бас байгаа байх. Та ер нь аавыгаа санадаг уу? Оо, аавыгаа саналгүй яах вэ? Тэгээд ялангуяа тэр аав маань одоо ч гэсэн амьд л даа. Харин тийм л дээ. Тэгэхээр аавынхаа ялангуяа одоо бид нарыг бага байхад маань аав маань бид нарт маш их одоо аливаа зүйлд хариуцлагатай байхыг зааж сургасан байхгүй. Цэргийн хүний офицер хүний нэг онцлог бол тэр шүү дээ. Заавал одоо хэлсэндээ заавал хүрдэг байх гэдэгт эр хүн бол ерөөс эр хүний нэг онцгой мөн чанар ялангуяа монгол хүнд эр хүн хэлсэндээ эмээлт морь азаасандаа гэдэг шүү дээ, тийм ээ. Тэр шиг л ерөөсөө л хэлсэн үгнийхээ ямар ч төлөөс төлж байсан одоо өөрөө ч бараг хохирч байсан ард нь зогсож чаддаг нэг юм нүмчигтэй чанар биш үү, ёс чөтгөтэй тий. Тэгэхээр тэр амнаас нь унсан л бол ерөөсөө тэр үгээ ерөөсөө яаж ивэл амьдрал дээр л бодитой болохыг хичээдэг л тийм л байх гэдгийг бас зааж сургасан тийм ээ. За, тэгээ аливаа юмд хариуцлагатай байх. Бас амьдралд одоо хүн юу гэдэг нэг цэвэрч нямбай арчаатай байх тийм ээ. Эмх цэгцтэй байх гэдэг энэ зан чанарыг бол бидэнд их зааж сургасан. Өнөөгийн бидний яг амьдарч байгаа энэ нийгэм, энэ цаг үед бас Монгол аав гэдэг хүний үнэлэмж гэдэг юм уу, нэр төр гэдэг юм уу? Одоо би яг тодорхойлж мэдэхгүй байна. Жоохон доогуур байна. Монгол аавын үнэлэмжийн тухайд бас ярих шаардлагатай байх. Яагаад гэхээр хүмүүс нийгэм нь тийм болчихсон юм аа л гэд хариулдээ. Нийгэм гэдэг маань та бид өөрсдөө бүтээж байгаа зүйл шүү дээ. За, юу гэдэг юм дээ? Одоо үзэгчдэд муу мухай зүйл яриад яах вэ? Зүгээр алсан талсан ингэсэн тэгсэн зөндөө л юм ярих юм. Энийг яаж зас залруулах вэ? Санаа зовоож байгаа асуудлын томоохон асуудал шүү дээ. Тийм, тэгэхээр мэдээж ер нь зөвхөн улс төрч юм уу засгийн газраас энийг харах биш те. Бид нар ер нь сая одоо Facebook-ээр нэг гоё давалгаа өрнөд шүү дээ. Хүн бай гэж те. Хүн бай. Хүн гэдэг чинь одоо амьтнаас ялгарч энерги сэтгэлтэй. Тэгэхээр зэрэг хэн нэгэн хүн одоо тэнд одоо хүчирхийлэлд өртөж явах юм бол тэрийг хараад одоо. Өөрийнхөө зүгээс хийх ёстой юм хийчих гэж. Зүгээр битгий нүд аниад явж гэж. Хүн шиг сэтгэлтэй бай гэж. Тэгээ бидний нийгэмд явж бид нар одоо нөгөө талаар хүнлэг байх. Одоо бид нар энэ гол зорилго чинь хүмүүнлэг энэрэнгүй нийгэм байгуулна гэж бүр үндсэн хуулиндаа заасан байгаа шүү дээ. Хүмүүнлэг энэрэнгүй. Хүмүүнлэг гэхээр чи одоо хүний нэг мөн чанар, гайхалтай мөн чанар бол хайрлж энэрэх шүү дээ. Хайрлж энэрэх, ядарсныг очоод одоо дэмжиж туслах ийм мөн чанартай. Тэгэхээр энэ сайн сайхан зан чанарыг л бид илүү их одоо тодотгож нийгэм даяар хаа сайгүй дээр дооргүй шийдвэр гаргах түвшиндөө ч, за дээрээс нь сургуулийн түвшинд, цэцэрлэгийн түвшинд ч одоо энэ хүний сайхан чанаруудыг ингэж кампани байдлаар те сурталчлан таниулах тэр сайн сайхан чанарын одоо жишээ болсон тийм хүмүүсүүдийг одоо бодитоор ингэж нийгэм даяар сурталчилж таниулах тийм одоо шударга чанарын илэрхийлэл болсон одоо юу гэдэг ямар нэгэн одоо спортын шүүгч тамирчин ч байдаг юм а тийм ээ. За энэрэнгүй чанарын илэрхийлэл бас одоо эмч сувилагч нарыг ч байдаг юм. Ингээд бодитой одоо хүмүүсээр төлөөлж энэ хүний сайхан ялангуяа Монголын нийгэмд хэрэгтэй энэ хүмүүнлэг энэрэнгүй байх гэдэг энэ зүйл дээр ийм зүйлийг аль аль талдаа хичээж хийвэл илүү их ярьж эхлэвэл их одоо хэрэгтэй болов уу гэж бодож байгаа шүү дээ тийм ээ. Аливаа нэгэн зүйлийг хийхэд бүх нийтээрээ хамтарч ажиллах хүчин төгөлдөр болох байх. Гэхдээ энийг за танай байгууллага бол ингээд хийгээд яваад сурталчлаад зарим хүмүүст бас ойлгуулад байгаа юм байна. Өөр танайхтай хэн хамтарвал илүү их хүчирхэг болох вэ? Яг бид нар одоо хамгийн түрүүнд хүн чинь хаана төлөвшөж хүний сайхан зан чанарыг одоо олж авах гэхэд мэдээж гэр бүлтэй шүү дээ. Гэр бүлээс л аав ээжээс л хүн ер нь ямар авах ёстой гэж сурч харж сурж байгаа байхгүй хүүхдүүд. Тэгэхээр ерөөсөө хүний хүн бий болж байгаа гол одоо үйлдвэрээр бол Эрдэнэт үйлдвэрийн гол эцсийн бүтээгдэхүүн бол одоо тэсийн гулд лагт чинь Монгол улсын Монгол иргэн хүн ямар одоо зан чанартай хүнлэг энэрэнгүй хүн гарах уу үгүй гэдэг чинь гол шийддэг цех нь үйлдвэрийн дамжлага нь одоо гол боловсорч байгаа газар гэр бүл шүү дээ тийм ээ. Тэгэхээр бид ээж аавуудтай их илүү их ажиллахыг хичээдэг байхгүй энэ тал дээр ээжүүдтэй нь өнөө хүүхдүүдээ яаж ойлгож зөв байх уу, аавуудад нь бас энэ талаар бас яаж хүүхдтэйгээ зөв үлгэр дуурайл болж хүмүүжүүлэх үү гэх тийм ээ. Тэгээ явж явж ерөөсөө эхнэр нөхөр хоёрын хоорондын харилцаа чинь хүүхдэд тэр яриа л үлгэр дуурайл болж байгаа байхгүй тийм ээ. Нүдэн дээр нь тэд яаж бие биенийгээ хүндэтгэж гин, яаж бие биентэйгээ одоо хэцүү зөрчилдсөн ч гэсэндээ яаж өөрсдийнхөө сэтгэл хөдлөлийг болон тий одоо уураа хянаж чадаж гин гэдгээр хүүхэд харж бие биенийгээ хүндэлж байгаагаар харж дараа нь өөрөө яг тэр агшинд орно шүү дээ. Өөрөө амьдрал дээр зөрчилд нь хүнтэй муудалцсан шударга бус юмтай тулна. Тэр үед яаж хандах уу гэдгийг чинь ээж ааваасаа л өвлөж авсан байдлаараа л хандна. Тийм болохоор зэрэг бол гэр бүл гэдэг бол маш чухал гэж бид харж байгаа. Ер нь одоо яг таны ярьж байгаагаар одоо ингээд гэр бүлийн тэр дотоод уур амьсгал, гэр бүлийн тэр дотоод харилцаа энэ бүхнийг за юу гэдгийг гэр бүл гэр бүлд нь гэр гэрт нь очоод яриад хэлээ заагаа таниулаад байхгүй ч гэсэн бас нэг ингээд бөөн цөөнөөр нь сургах, сургалт явуулах ийм боломж ер нь хэр бүрдэж байна? За яг энэ удаад бол Эрдэнэт үйлдвэртэй хамтарч. Ер нь хэр бүрдэж байна? Яг бид нар бол улсын сургуулиудаа ялангуяа улсын сургуулиуд дотор иргэний боловсрол одоо Монгол хүүхдийн Монгол одоо хүүхдийн иргэний боловсрол, Монгол хүүхдийн хүмүүжил гэсэн одоо ийм шинэ сэдвүүд одоо цөм хөтөлбөрт угаасаа байсан. Энийг засан сайжруулад шинэ хөтөлбөрүүд орж ирсэн. Тэгэхээр өмнө нь бол одоо иргэний боловсрол гэсэн ерөнхий агуулга нэрийн дор одоо тодорхой хөтөлбөрөө яаж багш хүн юу заах юм гэдэг тийм одоо арга зүй нь бол агуулга нь байхгүй байлаа л даа. Тэгэхээр тэр нөхцөлд бидний бас нэг тодорхой хэмжээгээр 8 жилийн хугацаанд судалсан, боловсруулсан агуулга хөтөлбөр маань байна. Тэгээ тэд нар ингээд сургуулиудад хэрэгжүүлэхэд бас их хялбар байгаа нөгөө талаасаа агуулга арга зүй байхгүй учраас бид нар тодорхой хэмжээгээр бас судлаад жоохон туршиж үзээ явж шít. Тэгэхээр тэднийг маань ингээд сургуулиуд хамтран ажиллахад ялангуяа улсын сургуулиудтай болон хувийн сургуулиудтай хамтран ажиллахад бол маш нээлттэй байгаа юм л да. Угаасаа сургалтын хөтөлбөрийн тийм цаг байгаа учраас. За тэргүүрээ дамжуулаад бид нар ээж нартай нь ажилладаг, аав нартай нь ажилладаг одоо хөтөлбөрүүд маань ингэж өөр ирэхгүй үүсэж бий болж гарч ирсэн байна. Ер нь Монгол аав бол хүүхдүүддээ төдийлөн их ингээд юу гэдгийг хушуу дэвсээд хайр зарлаад байдаггүй ч гэсэн хайраа бас их янз бүрээр илэрхийлдэг. Жишээ нь Монголын уран сайхны хань гэдэг кинон дээр Дэндэварслан сумын наадам дээр хүүдээ зодог шуудгаа өгсөн чинь хүү нь тэрэнд их баярлаж олон улсын тэмцээнд түрүүлж идэм. Энэ мэтчлэнгийн ийм үйлдлүүд одоо ер нь. Байх нь байна. Гэхдээ эд материалын томын хэмжээгээр л яриад байгаа шиг байна. Энийг яаж бас залруулах вэ? Тэр энэ киноноос харж явах тэр Дэндүү Арслангийн хүүдээ өгсөн зодог шуудаг. Тэр бол аав хүний хүүдээ ямар их итгэж, аав хүн хүүгээ ямар их чадвар потенциалтай гэдгийг хараад тэгж итгэж үнэлж өгч штэ. Чи бол одоо бүхий спортоор бол амжилт гаргах тийм их потенциалыг бол аав нь олж харсан. Аав нь хүүдээ итгэж өөрийнхөө одоо бэлэгдэл бүхийн бэлэглэсэн зодог шуудгаа өгч. Энэ дээр нэг хоёр зүйл анзаарч. Нэгдүгüрт хүүгээ маш их ирээдүйн тэр амжилт үзүүлэх потенциалыг олж харсан байна. Тэгээ олж хараад тэгээд итгэсэн, итгэж дамжуулж байна өөрийнхөө одоо залгам чалаа, бүхий спортын залгам чалаагаа. Тэр энэ өөрт нь хүн ер нь өөрт нь итгэсэн хүнд үргэлж эерэг яг хүссэн хүлээлтийг нь дагуух тэр чадварыг хүн өөрөөс өөрөө мэдэлгүй өөрт нь итгэж өөрийг нь яаж хүсэн хүлээж байгаачлан хүн өөрөө эрхгүй тэр сайн сайхан ялангуяа эерэг хүсэн хүлээлтийн дагуу хүн амьдарч чаддаг. Тэгэхээр итгэл хүний тэр итгэл хүнээс хүүхдээс ялангуяа хүсэн хүлээж байгаа хүлээлт хэр зэрэг өндөр байна. Төдий чинээ ялангуяа өөрийг нь төрүүлж өсгөсөн ээж аав нь хүүхдээ эергээр үнэлж, эергээр өндрөөр одоо үнэлж, өндрөөр өндөр хүсэн хүлээлттэй байх юм бол хүүхэд яг тэрний дагуу өсөн хөгждөг. Тэр их чадвах одоо оргилон гардаг юм онцлогтой байхгүй. Тэгэхээр энэ бас гайхалтай жишээ байна л да. Энийг сонсоо байж байхад бол тэгэхээр бол аав хүн одоо хүүхдийнхээ ялангуяа эерэг талыг ажиллах хэрэгтэй. Ялангуяа монгол хүн чинь малч нүүдэлчин ард түмэн чинь аягүй тийм ажигч гярхай шүү дээ. Тэгэхээр зэрэг зөвхөн мал хуугаа ажиглахаас гадна бас хүнийг бас гайхамшигтай таньж чаддаг, ажиглаж чаддаг. Тэр хүүхдийнхээ сайн сайхан чанарыг жоохон цаг гаргаад ажиглаад тэрийг нь хэлж өгч, урамшуулж өгч, батжуулна гэдэг бас их чухал хүүхдийн хөгжилд тийм ээ. Хүүхэд чинь шууд өөртөө итгэх итгэлийг өөрөө бий болгож чадахгүй. Аав нь ээж нь өөрийг нь яаж үнэлж өөрт нь яаж итгэх тэрүүгээр хүний өөртөө итгэх анхны итгэл ингэж төлөвшөж бий болдог суурь. Тэгснээрээ хүн ер нь аливаа зүйлийг чадах суурь итгэлтэй болдог тийм ээ. Ингэж одоо аав ээжээсээ итгэл гэдэг зүйл дээр дөрөөлөөд магадгүй аав ээжээсээ олж авсан тэр гэр бүлийн хүмүүжил тэр ухамсраар цаашдын дараагийн амьдрал өрнөнө, гэр бүл болно. Нийгмийн нэг хэсэг болно. Өмнөх үед бол хөгшчүүл хүргэнэ юм уу бэрээ шинждэг байж гэж ярьдаг. Тэрийг хөдөөний хөгшчүүл ярихдаа удам нь байхад судраар яах вэ гэж хэлдэг үг байдаг. Та энэтэй санал нийлж байна уу? Яг хоо нөгөө талаар бас би санал нийлж байна. Яа гэвэл тэр одоо юу гэдэг удам нь байхад гэдэг чинь бас нэг ээж аав нь за ээж аавынх нь ээж аав нь ер нь аливаа юманд яаж хандаж, яаж хариуцлагатай явж ирсэн. Одоо нэг тухайн хүний нэг суурь нэг хүмүүжил гэж ярьж шít явж ерөөсөө хүний хүмүүжлээр нь харж байгаа байхгүй. Аав нь ямар хүмүүжилтэй байсан тэрийг өөрөө эрхгүй хүүхдэдээ дамжуулдаг. Сайн сайхан зүйл өөрөө эрхгүй аавын сайн сайхан зүйл дамждаг тийм ээ. Тэгэхээр аавын хэр их оролцоотой хүүхдэд анхаарал тавьж төдий чинь хүүхэд нь илүү сайн хүн болж хүмүүжих нь одоо угсаа ойлгомжтой. Тэгэхээр тэрийг тэр талаас нь бас илүү хэлдэг байсан болов уу. Хэр хүүхэддээ одоо амьдрах ухаан зааж өгч аав нь тулж ажиллаж харьцаж байна гэдэг тийм ээ. Тэрнээс хүн болгоны ген, хүн болгоны одоо сурах потенциал бол адилхан шүү дээ. Эс одоо муу гентэй гэж яривал одоо чи одоо хүнийг ялгаварсан зүйл болно. Одоо шинжлэх ухаанд нотолцоод байгаа шүү дээ. Муу гентэй хүн гэж байхгүй. Бүгд эхийн эвлэгээс төрсөн яг тэгш нэг гараанаас адилхан бүгд потенциалтай төрдөг. Харин тэрийг нь одоо аав ээж нь хайрлаж, итгэл найдвар өгч хүмүүжлэхээрээ хүн хөгждөг гэж тийм. Би зүгээр саяын жишээг <coughs> монголчууд хүн таних ухааны тухай та ярьсан болохоор тэрнтэй санал нийлж гоё л гэж асууж. Аа. Тэгэхээр аргагүй. Тэгэхээр манайхан бол ер нь бол аягүй тийм ажигч ард түмэн шүү дээ. Аягүй гярхай. Тэрүүгээрээ ч ер нь хүнийг бас яг одоо донжийг олсон байдлаар хэлж чаддаг, тодорхойлж томьёолж чаддаг тийм ээ. Магадгүй таныг хүүхэд байх үед бол ийм хөгжилтэй нийгэм байсангүй байх. Зүгээр одоо энэ олон нийтийн сүлжээ, олон сувгийн телевиз, магадгүй гар утас гээд. Утсаар ярихад аль нэгэн холбооны газар захиалга өгөөд очиод нэг дөрвөлжин кабинд ороод чанга хашгираал ярихад гадаа сууж байгаа бүх хүмүүс сонсч байдаг ийм нийгэм байсан байх. Хүмүүс одоо тэрийг ингэж ярих юм. Бидний багад бол бид юугаар л бол юугаар тоглодог байлаа. Одоо хүүхэд тоглох юм олохоо байжээ гэж. Зүгээр энийг би хүмүүжилтэй холбох гээд байгаа. Яагаад гэхээр эцэг эх нь хүүхдээ ингээд үгэнд орохгүй болохоор нь. Телевизээ үз, аль сулмаа гар утсаараа тоглол, аль гараад тийм юм гээд арай нэг жоохон амьдралд буруу зүйл рүү ингээд чиглүүлээд байгаа юм уу л гэж бодож байгаа. Та энэтэй санал нийлж байна уу? За яг бидний үед бол бас нөгөө тоглоом ч их ховор байлаа шүү дээ. Тэгэхээр хүн хүүхэд өөрөө эрхгүй одоо юу гэдэг өөрөө олдож байгаа материалаараа ингээд одоо тоглодог, одоо хүүхдийн тодорхой хэмжээгээр бүтээлч байдал хөгжиж байгаа байхгүй тий. Тоосгон дээр чавар зурж толгой тавиал танк, чүдэн зоогоол танк болгож байгаа жишээ тий. Бидний үед бол тэгж тоглодог байсан. Тэгэхээр одоо бол нөгөө талаар би бас нэг анзаарч байгаа зүйл нь нийтээрээ энэ хүүхдийн хүмүүжлийг сайн иргэн байх, сайн одоо нэг гэдэг нэг хүнлэг, хүмүүнлэг хүн байх гэдэг дээр бол нийтээр хичээх ёстой гэж яриад байгаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энэ дээр чинь одоо яагаад тэгэхээр бизнесийн байгууллага ч гэсэн бас хичээх ёстой байхгүй. Яагаад гэвэл ажил маш ихтэй байна. Ажлаар одоо ажлын цаг нь хэтэрхий их гэр бүлийн цагаас нь авч байгаа учраас гэр бүлдээ хүүхдэд цаг зав гаргах хомс болчхоод байна шүү дээ. Тэ? Ажлын ачаал асар их. Тийм учраас аав ээж бас өөр дагаад бас амрах хэрэгцээ байна, гэр орондоо хүрч ирэхээр амрах, хажуугаар нь хүүхдээ хүмүүжүүлэх цагаа гаргах хэрэгтэй байна. Тэ? Хажуугаар нь бас өөрөө одоо хувь хүнийхээ хувьд хөгжиж боловсрох шаардлагатай байна. Тэгэхээр тэр олон одоо юу гэдэг хэрэгцээний дунд хүн заримдаа юу гэдэг хамгийн амархан байдлаар хүүхдээ саатуулах арга нь бол одоо сонирхолтой зүйлийг авч өгөх, эсвэл за чинь түр утас үзчихээ ч гэдэг юм уу те. Энэ чинь нөгөө завгүй байдал байгаа шүү дээ. Бас нэг яалчгүй нийгмийн одоо хөгжлөө дагаад. Тэгэхээр энэ дээр ялангуяа ажил олгогч нар, бизнесийн байгууллагууд одоо ялангуяа аав ээж хүмүүсийг бол бас илүү ажлын цаг дээр нь бодож үзэж хүүхдийн хөгжил тал дээр нь одоо хөгжүүлэх тийм цагаар эсвэл хөтөлбөрөөр ч юм урамшуулж өгөх хэрэгтэй юм байх болов уу гэж бодож байгаа. Хүүхдээ зөв сайн хүн болоосоо гэж эцэг эх бүхэн хүсэж байгаа. Эцэг эх хүн бүхний ер нь мөрөөдөл нь тэр. Гэхдээ зөв сайн хүн болоосоо гэж мөрөөдөж байгаа боловч тэрний төлөө хичээж ажиллаж ямар нэг юм сэтгэж байгаа эцэг эх нь бас жоохон цөөхөндөө. Цөөхөндөө. За хүүхэд бүхэн нөгөө нас насныхаа онцлогоос шалтгаалаад янз бүрийн л арга барил, янз бүрийн л одоо зүйл байх бах тэр нийгмийн байдлаасаа болоод. Ер нь голдуу хүүхдүүдтэй яаж ажиллавал илүү тийм юу гэдгийг өгөөжтэй, үр дүнтэй байдаг юм۔ Би яг нөгөө одоо юу гэдэг хүүхдээ сайн болоосоо ч гэдэг юм, хүүхдийн хөгжилд үнэхээр цаг гаргадаг эцүүд нь цөөхөн дүүж байгаа шиг байна тийм. Санаа зовж. Тэгэхээр яг бүх эцэг эх хүүхдээ бас тодорхой хэмжээгээр сайн хүн болоод сайн сайхан яваасай гэж бүгд л хүсэж байгаа байх. Харин яг яаж өөрийнхөө нөхцөл байдалдаа хүүхдэд цаг гаргах уу гэдэг дээрээ хүмүүжигт нь оролцох уу гэдэг дээрээ л харин мэдэхгүй байгаа байх гэж боддог. Бид нар одоо жишээ нь ямар аавын одоо аав байх талаар сургалт курс ном гэж одоо байсан биз дээ. Тэр өмнө нь ээж байх талаар гэж байсан биз дээ. Яг ээж байх талаар бол илүү ээжээсээ хараад одоо суралцдаг байх л даа тий. Ялангуяа аав байх гэдэг тал дээр бол ер нь бол байхгүй шүү дээ. Тэгэхээр чинь бид хэд одоо юу гэдэг уламжлал руугаа эргэж харах хэрэгтэй болчих. Түүх рүүгээ эргэж харах хэрэгтэй болчих. Монгол эр хүн Монгол ахуй соёлд одоо аав хүн хүүхдээ яаж хүмүүжүүлдэг вэ? Ер нь яг ингээд уламжлал руу гарах юм бол аав хүн эрэгтэй хүүхэдтэйгээ хамгийн их ойр одоо байдаг байсан байгаа байхгүй. Ан гөрөөнд дагуулж авуулаад тэнгэр ангааг цаг агаарын шинжих одоо мал ахуйгаа бас одоо яаж зөв хариулга хонорыг нь одоо тааруулах уу гэх мэтчлэн тийм ээ. Тэгж хүүхдэд амьдрах ухааныг, амьдралын ухааныг, одоо малч ухааныг тийм ээ. За ядаж л цэрэг дайны ухааныг одоо хүүхдүүдэд аав нар бол маш дотно ойр байж ингэж харьцдаг одоо нүүдэлчин соёл бол ийм соёл байсан юм шиг. Тэгэхээр тэндээсээ бид эргэж харах хэрэгтэй. Тэндээс юу суралцах хэрэгтэй тэгэхээр хүүхдтэйгээ хувьчлан цаг гаргах гэдэг юм бол ёстой. Энэ тэргүүний одоо үндсэн одоо хүний хувьд хийх ёстой. Хүн гэдэг хүн чинь одоо сэтгэл зүйн хувьд одоо төрүүлсэн аав ээжээрээ анхаарагдаж тоогдож байж ч тэр нэг хайрын сав нь одоо машинаар л бол банк нь тийм ээ түлш нь бензинийх нь сав нь дүүрдэг байгаа байхгүй. Тэгсэн цагт хүн сурахад ажил үйлс дээр амжилт гаргахад сэтгэл зүй тогтворгүй асуудал болчихж байгаа. Тэр сав нь дүүрээгүй болохоор хүн аливаа нэг асуудалд оролцоход аягүй эмзэг болчиход байгаа. Тэгээ уруу татахад амархан. Тэр зэрэг ерөөсөө явж явж суурь юм бол хүүхдтэй хувьчлан хувь хүн гэдэг хувьд хүн гэдгийнх нь хувьд бол одоо сэтгэл санаатай аав ээжийн анхаарлыг хүсдэг. Учраас одоо хувьчлан цаг гаргах одоо суурь зүйл юм болов уу? Хувьчлан цаг гаргаад хүүхдээ ойлгоод хүүхдтэйгээ яг адилхан түвшинд бууж ирээд найз нь юм шиг ингээд хандаад ингээд хүүхдээ мэдэх чин хүсэл сонирхол байгаад ингээд харьцаад ирэхэд бол цаашаа яаж хүүхдээ хөгжүүлэх үү, ямар онцлогтой, юу хүсэж мөрөөддөг гэдгийн дагуу ажиллахад бол харьцангуй одоо хялбар болоо явчихна гэж бодож байгаа юм л да. Маш энгийн зүйл бол хувьчлан цаг гаргах. За, монголчууд бас нэг ингэж ярьдаг۔ <clears throat> Монгол хүн жоохон ташуур хэрэгтэй гээд. За, тэгсэн миний таньдаг нэг багш бас ярьж байна. 10 хүртэлх насны хүүхдийн ухамсар нь хонгондоо байдаг юм штэ гэж. Юу гэсэн үг вэ? За, яг хоо ер нь яг сэтгэл зүйчдийн ярьдаг ер нь хүүхдэд ухаан ороод одоо сэтгэл зүйн хувьд гэмтэх гэж ярьдаг шүү дээ, тийм ээ. Заримдаа биеэрээ өвдөж ойлгож ухаардаг. Тэрийг магадгүй 5-аас доош насанд тодорхой хэмжээгээр одоо бие махбодын тодорхой хэмжээний шийтгэл байх ёстой юм шиг байна. Одоо буруу хийж болохгүй зүйл хэмжээ хязгаарыг ойлгуулж. За, 5-аас дээш насанд болоод явчихаар ер нь бие махбодын шийтгэл бол одоо тийм үр дүнгүй болж одоо эрхийн тодорхой хэмжээгээр эрхийг одоо хасах. Жишээ нь одоо юу гэдэг гар утсаар юм үзэх, YouTube үзэх ч юм уу, тийм ээ. Тэгвэл за чи өнөөдөр YouTube үзэхгүй нь биш үү? За өнөөдөр чи бол найзуудтайгаа уулзахгүй нь биш үү гэх мэт эрхийг хасах байдлаар ингэж сурган хүмүүжүүлвэл илүү дээр гэж, тийм ээ. Ер нь бол Монгол аавууд бодь сэтгэхүйтэй хүмүүстэй гэж ярьдаг юм. Бодь гэдэг нь тэр болгон ингээд ээж нар шиг үглээд ээж нар шиг байн байн дахин дахин давтаад байдаггүй. Хэлбэл хэлсэн шиг хэлдэг. Хийвэл хийсэн шиг хийдэг. Түрүүн таны ярианы эхэнд хэлдэг шиг хэлсэндээ бат зогсож чаддаг тийм аавууд байдаг. Одоогийн нийгэмд бол бас нэг аль нэгэн орны тийм <coughs> хуулбар бас хүмүүс байх шиг байна л даа. Байнга л тэврэлдээд л, байнга л үнсэж үнгээд л хайртай дуртайгаа байнга илэрхийлж байдаг. Энэ зөв үү? За яг хоо бусд орны одоо соёлоос тодорхой хэмжээгээр авах юм авна, тийм ээ. Гэхдээ одоо Монгол аавууд тодорхой хэмжээгээр хүүхдээ одоо юу гэдэг харуул ер нь аавынхаа өөртөө нь яаж харьцаж байгаагаар ямар өнгө аясаар, ялангуяа дуу хоолойны өнгө чухал шүү дээ. Дуу хоолой, харц хоёроор хүн өөрийг нь өөрт нь чин сэтгэлээсээ хандж байгааг хүн таньж мэддэг. Тэгэхээр хүүхэд угаасаа таньж мэднэ. Аавыгаа угаасаа таниад л мэдчихнэ. Тэр харцаар, дуу хоолойны өнгөөр тэр аавынхаа хайрыг мэднэ, тийм ээ. За тэгэхдээ бас шууд хэлэхээс өөр аргагүй зүйл байна. Одоо яг яах аргагүй одоо би хайрт, аав нь те хүүдээ хайртай, охиндоо хайртай гэдгийг тэр хүний сэтгэл санаа одоо илэрхийлэхээс нааш бас тэр болгон хүүхдэд одоо юу гэдэг юм батлагдаж, нотлогдох нэг тиймийг хүсдэг юм байл л дээ, хүн л болсон тийм ээ. Тийм халуун дулаан үгийг, тийм ээ, хайрын үгийг. Тэгэхээр тэр үгийг бол хэлэх хэрэгтэй. За бага насанд нь бол хүүхдэд бол тэврэлт, үнсэлт бол хэрэгтэй. Тэврэлт үнсэлтээр бол бага насны хүүхдүүд бол маш их ээж аавынхаа хайрыг одоо мэдэрдэг баг. За хүүхэд өсөхийн хэрээр мэдээж одоо бие махбодын харилцаа жоохон хөндийрдөг те. Одоо том болсон хэрээр том болсон ч гэсэн өсөж үнсэж одоо өнгөхгүй гэсэн үг биш л дээ. Гэхдээ тодорхой хэмжээгээр одоо биед нь зөв одоо зохистой хүрэлт гэж байгаа байхгүй юу? Зөв зохистой хүрэлт. Одоо хайраа илэрхийлж байгаа. Халуун дулаан дотно байдлаар мөрөөр нь тэврэх ч юм уу тийм. Мөрөн дээр нь алгадах ч юм уу тийм. Гарыг нь атгах ч юм уу. Тэгэхээр энэ бол бас нэг хайраа илэрхийлдэг хүний одоо өөр эрхгүй нэг нийтлэг түгээмэл соёл л доо. Дэлхийн нийтийн соёл л доо. Тэгэхээр энэ бол бас бид суралцах хэрэгтэй л гэж боддог. Одоо аавууд бол та одоо энэ юу гэдгийг нэг жоохон садарсан амьдрал байна. Янз бүрийн л амьдралтай хүмүүс байна. Юу гэдгийг үзэгчид маань бүгд л мэдж байгаа байх. Хойдох урдах миний чиний хүний өөрийн янз бүрийн аав ээжүүд хүүхдүүд байна. Бие биенийгээ одоо амийн таслах хүртэл эсвэл араатан шинж чанар гаргах хүртэл эсвэл зандалчлах хүртэл ийм үйл хийдэг тийм хэсэг цөөхөн хүмүүс байна. Нийгмийг их бухимдуулж байна. Та энд хэр санаа зовдөг вэ? Санаа зоволгүй яах вэ? Одоо тийм харгис зүйл харамсалтай нь одоо Монгол гэр бүлийн дотор бий болж байгаа гэж чинь одоо Монгол хүн үйлдвэрлэгдэж байгаа үйлдвэрийн газар шүү дээ. Тэр дотор тийм хүчирхийлэл үйлдэж байгаа бол эргээд нийгэмд мэдээж аягүй их хор урхаг тарих хүмүүс бий болж байна гэсэн үг шүү дээ. Тэр нь магадгүй ирээдүйд олон хүнийг одоо эд хөрөнгө, нэр төр янз бүрийн байдлаар хохироох тодорхой хэмжээний тийм одоо чадвартай одоо тийм байдалтай хүмүүс гарч ирнэ гэсэн үг. Тэгэхээр энэ дээр бол мэдээ санаа зоволгүй байх. Гэхдээ нийгэмд ер нь бол нийгэмд явахдаа бидний хүний амьдрал дунд ингээд нэг тийм жоохон хэлэхэд эвгүй үгээр илэрхийлээд идэм юм аа. Хойд аав, хойд ээж гээд. Гэхдээ би бас нэг сая хэдхэн хоногийн өмнө нэг хүний ярилцлага уншиж байлаа. Миний пап бол миний жинхэнэ аав гэж би боддог байсан шүү. Надад ямар их хайртай байж намайг өнөөдөр энэ том алдар цол хэргэм ард түмэнд хүндлэгдэх хүртэл хүмүүжүүлсэн шүү гэж ярилцлага байсан. Тэгэхээр тэр хойд хурдах гэдэг ялгаа ер нь байна уу? Тэр бол ээж аав хоёрын л тухайн асуудал үсттэй. Тийм. Тэгэхээр яг тэр бол тухайн аав хүний шийдвэр. Аав хүн яг мах цусных нь тасархай байна уу? Эсвэл тасархай биш байна уу? Ээжийг нь хайрласан л бол ээжийг нь хайрласан одоо тэр сэтгэлээсээ ээжтэй нь хамт ирж байгаа бүхнийг л хайрлахаар шийдэж байгаа тэр Монгол эр хүний бас гайхалтай чанар байхгүй. Тэгээд тэгж хайрлахаар шийдэж хүүхдээ өөрийн юм шиг одоо хандаж хүмүүжүүлсэн ийм аавууд бол төрсөн ааваас илүү одоо нэг одоо мундаг хүнийг Монголын нийгэмд сайн хүнийг төрүүлж гаргаж штэ. Тэгэхээр бол би бол одоо тийм аавуудаар бахархах хэрэгтэй. Тэр дээр бол тэр одоо нэр томьёо өгөх нь зохисгүй гэж боддог. Би одоо Монголын нохцоос товчоо түүхээсээ харсан ч гэсэндээ одоо Бөртэ хөгжин тийм ээ. Одоо яг тодорхойгүй байгаа шүү дээ. Тэгээ мэргэдийн хүүхдийг тээсэн үгүй юу? Чингисийн хүүхэд байсан үгүй юу? Чингис аав нь мэт хүлээж авч хайрлаж хүүхдээ хүмүүжүүлж байгааг хүмүүжүүлснийг бид мэднэ. Тэгэхээр Монгол маань өөрөө ийм сайхан одоо аав хүн гэдэг бол нэгэнт хайрласан эмэгтэйгийнхээ бүхий л зүйлийг нь хайрлахаар шийдэж байгаа тэр Монгол эр хүний сайхан ёс чадвартай чанарыг бол бидний Монголын тун нууц товчоонд бичигдсэн байгаа шүү дээ. Маш гоё жишээ байна. Тэгэхээр бид Монгол аавуудыг сайн хүмүүжүүлэх хэрэгтэй. Монгол аавуудыг бас ухаантай байх хэрэгтэй юм байна. Гэхдээ нийгэм дээр нэг ийм үг байдаг. Хүчирхэг эр хүний ард талд бас хүчирхэг эмэгтэй хүн байдаг аа гэж. Тэрийг би зүгээр нөгөө та нууц товчоо ярьсан учраас хатан ухаан байх аа л гэж таадъя. Тийм үү? Тэгэлгүй яах вэ? Монгол эмэгтэйчүүд бол ер нь онцгой тийм сэтгэлийн тэнхээтэй эр хүн одоо юу гэдэг нугарах няцах үед зогсож гарч ирч чаддаг. Одоо эр хүн нугарч хугарч унаж явах үед үүрээд аваад явж чаддаг. Сэхэ ортол нь ухаан ортол нь те ингээ аваад явж чаддаг олон гайхалтай эмэгтэйчүүдийг би өөрийнхөө ойрын амьдралаас харж байна л даа. Одоо ингээл олон сайхан одоо эрчүүдийн ард сайн сайхан явж байгаа эрчүүдийн ард яалт ч үгүй эхнэр хүн баг. Нэг халигсан үед нь юм уу сагсан үед нь жоохон дараад өгдөг. Жоохон ширгэсэн үед нь самраад хөөсрүүлээд өгдөг ийм л эхнэр байх нэ дээ. Тий одоо яг тунгийг тааруулж тийм ээ жорыг өгдөг л байх хэрэгтэй байгаа тий. За танай энэ сургалтын хөтөлбөрийг ер нь Монгол хүн бүхэн үзээсэй гэж би хүсэж байгаа юм. Нэгд. Хоёрт Монголын төр бас анхаарад төрийн бодлого болгоод Монгол монголоороо байхын тухайд хүлээн зөвшөөрөөд ерөнхий боловсролын дунд сургууль гэж томьёолдог энэ сургуулиудад бүр албан ёсны монгол хэл уран зохиолын хичээл гэдэг шиг ордог болоосой гэж хүсэж байна. Энэ талаар та нар ер нь ярьж хөөрч уулзаж учирч байгаа юм байна уу? Аа тийм бид хэд одоо өнгөрсөн 2 жилийн өмнөөс тийм ээ Монголын боловсролын яаманд шинжлэх ухаан боловсролын яамтай хамтарч ажилласан манай хөтөлбөрийг одоо нийслэлийн 23 дугаар сургууль одоо Батлан хамгаалах дунд сургууль гэж байдаг. Ийм хоёр сургууль дээр туршилтаар хэрэгжүүлж үзсэн баг. Тэгэл ялангуяа хүүхдүүдтэй нь ажиллан аавуудтай нь ажилладаг, ээжүүдтэй нь ажилладаг. Тэгээд үнэхээр сайн үр дүн гарсан. Тэгэхээр мэдээж энийг олонний хүртээл болоосой гэдгийг хүснэ. Бид бол бүх талаар одоо юу гэдэг ялангуяа сургууль дээр одоо мэргэжлийн багш нар байна шүү дээ. Тийм ээ? Тэгээ мэргэжлийн багш нарыг нь бид өөрсдийнхөө туршлагаасаа хуваалцаад цааш нь түгээхэд бол одоо дуртай туслахад бэлэн байна. Тэгээ энэ дээр ялангуяа бидний бол төр засгийн зүгээс тодорхой хэмжээний Монгол аав хүн одоо сайн аав байх тийм ээ. Яг Монгол сайн хүүхдийг хүмүүжүүлэхэд Монгол аав хүнд яг дутагдж байгаа ямар одоо чанарууд, чадварууд хэрэгтэй юм бэ гэдэг дээр судлаад тэгээд энэ дээр ингээд хамтдаа одоо юу гэдэг Монгол эр хүнийг бас хөгжүүлэх гэдэг юм одоо тийм хөтөлбөрийг ингээд үндэсний хэмжээнд хэрэгжүүлвэл ямар сайхан бэ гэдэг одоо тийм мөрөөдөл байдаг л даа. Монгол эр хүн бол дэлхийн дайдад гарсан. Гайхан. Магадгүй бидний ярьдаг Чингис хаан. За тэгээд тэрнээс хойш бол олон олон мундаг хүмүүс байсан байх. За сүүлийн жишээнүүд бол одоо мэдээж манай спортын мундаг хүмүүс байна. Тийм ээ. Төвшинбаяр аварга гэдэг юм уу? Одоо Цагаанбаатар аварга гэдэг юм уу? Олон мундаг хүмүүс. За Даваажаргал аварга, Давагдорж аварга гэдэг юм уу? Дэлхийн дайтад Монголыг гаргаж ирсэн Монгол эрчүүдийн бахархам сайхан жишээ байна. Тэдэн шиг олон мундаг монгол эрчүүд, олон мундаг аавууд байгаа даа. Оо, байлгүй яах тий. Одоо бахархам сайхан аавууд. Тий. Одоо нэр нь үл мэдэгдэх баатрын хөшөө гэж байдаг шиг тий. Нэр нь үл мэдэгдэх үнэхээрийн одоо ёс жудагтай хүүхдийн нүдэн дээр амьдарч ээжийг нь одоо хайрласан шиг хайрлаж чадсан тийм ёс жудагтай нэр нь үл мэдэгдэх баатар болсон тийм аауд бол Монголын нийгэмд зөндөө биш шүү дээ. Тэгээд өнөөдөр бид нар ингээ Эрдэнэт үйлдвэрийн аав нартай ярилцаад байж байхад зөвхөн бид нар зааж байгаа юм биш шүү дээ. Тэр чинь бас тэд нар чинь бидэнд зааж байгаа байхгүй. Тэр дотор бас аюул сайн сайхан аавтай тэр аавынхаа одоо зүйлийг үйлийг өөрийнхөө хүүхдүүд дээр үргэлжлүүлж хүүхдээ хүмүүжүүлж байгаа аавынхаа арга ухаанаар ийм сайхан аавууд бас байна энэ залуучуудын дунд. Тэгээд тэд нар маань ингээд хамт олондоо бас тэрийг хуваалцах маань бид нарыг бас сэрээж байгаа байхгүй. Эр хүнийг эр хүн чинь бас нэр ийм байх хэрэгтэй юм биш үү гэж. Бас сэрээж байгаа сайхан жишээнүүд байна. Зөндөө байна. Би түрүүн таныг аавыгаа хэр санадаг вэ гэж асуусны учир нь санах гэдэг бол хайрын нэг илэрхийлэл байх. Илэрхийлэл байх. Хайр гэдэг бол төгсгөлийн харж чадаагүй эхлэл гэж би ойлгодог. Магадгүй түрүүн би бас нэвтрүүлгийн дундуур хэлж ирсэн. Аав нь холоо одсон хүмүүс олон байгаа байх. Одсныхан дараа аав нь өөрт нь хайртай байсныг, өөрөө аавтаа хайртай байсныг гэнэт тэр л өдөр эргэж санагалдсан байх. Санана гэдэг бол хайрын илэрхийлэл гэж би ойлгож байна. Та юу гэж бодож байна? Тэгэлгүй яах вэ? Тэгэхээр магадгүй хүн тэгээд одоо хожуу ойлгох юм шиг байна л даа. Нэрэд байж байхад нь ингээл байх ёстой юм шиг тий ингээл. Гэнэ амьтан л да. Тий харин. Тэгээд үнэхээр харамсалтай нь явсныхан дараа нь ухаардаг ч юм уу тий. Тэгэл аавтайгаа дотно байх юмсан аавынхаа дуртай одоо юу гэдیں зүйлийг хийх боломжоор нь хангаад өгчих юмсан эдэргээл тийм бодож байгаа зүйлүүд байна л даа. Тэгээд хүн чинь тэгэл ер нь харилцааны амьтан болохоор нэг сэтгэлийн амьтан болохоор юм да, сэтгэлийн юм болохоор зэрэг аавдаа ингээд нэг сайхан сэтгэлээсээ чин сэтгэлээсээ үг хэлэх ч юм уу тийм ээ. За ингээд настай хүн чинь жоохон үгэнд баярлдаг шүү дээ. Жоохон сэтгэл санаа тавихад л тэр баярлж байгааг нь харахад би илүү л одоо илүү ярих хэрэгтэй байж дээ ч гэдэг юм. Илүү анхаарал тавих хэрэгтэй байж дээ гэж анзаарэгддэг. Илүү тэгж боддог. Их баярлалаа. Тэр ярилцах цаг ер нь өндөрлөгдөх гэж байна. Их сайхан сэдэв, их сайхан зүйлийн тухай хөрөлдлөө. Тэр өшөө олон зүйлийн тухай цаашаа бас ярих боломж бас та нарын судалсан, үзсэн, харсан зүйл байсан байх. Ер нь монгол хүн тэр болгон аавынхаа тухай яриад байдаггүй. Тэр болгон аавыгаа нэг хайртай шүү гээд байдаггүй. Ээжтэйгээ л голдуу ярьцдаг. Ээж л тэр амьдралыг бүгдийг зохицуулж байдаг. Иймэрхүү л нэг голдрол монгол амьдрал. Гэхдээ өнөөдөр бид хоёр онцолж аавын тухай их ярьлаа. Ярих ёстой байсан. Нийгэм тийм байсан. Гэхдээ ээжүүд бас эмэгтэйчүүд гомдохгүй байх. Аавууд сайн байгаа гэдэг нь ээжүүд сайн байгаагийн шинж. Тэр нэвтрүүлэг өндөрлөхийн өмнө та бас манай үзэгчдэд эрдэмтдчүүдэд хандаад бас нэг сайхан үг хэлээч. За би тэгээ эрдэмтдчүүд маань манай энэ Эрдэнэт үйлдвэрийн ялангуяа хамт олон Эрдэнэт үйлдвэрийн захиргаа хүний нөөцийн одоо албаныхан маань манай энэ аавын хөтөлбөрийг маань сонгож авч тэгээ өөрсдийнхөө 300 гаруй эрчүүдийг одоо энэ хөтөлбөрт хамруулах боломжоор нь бүх нөхцлөөр нь хангаж өгсөн. Энэ 300 аавын цаана 300 гэр бүл магадгүй 1000 хэдэн зуун хүүхэд байгаа. Тэгэхээр тэр 1000 хэдэн зуун хүүхэд өнөөдөр аав нь хүүхэдтэйгээ харилцах тодорхой хэмжээний одоо арга зүй сурчихсан тийм ээ. Тэгээ тэр гэр бүлд харилцааны сайн сайхан зүйл бий болж байгаа байх. Тэгээ энэ зүйл улам илүү одоо өргөн тархаасай. Тэгээ манай энэ 300 аав дотор маш олон аав нар бас нөгөө энэ сурсан зүйлээ хамт олондоо эргээд хуваалцах юмсан тий. Ярих юмсан өшөөл олон аавуудад хийж өгөөч гэсэн юм маш их одоо урам энэ зүйл маань энэ сэтгэл нь бидэнд маш их урам болж байгаа л даа. Ялангуяа тэр залуу аавууд байхгүй. Залуу аавууд тэгээ өнөөгийн залуучууд үнэхээр энэ сайн аав байхыг эрэлхийлдэг хайдаг болчих. Тэгээ зарим нь аавууд нь ярьж энэ талаар ном уншсан тий. Сайн аав би одоо яаж анх хүүхэдтэй бол би одоо яаж аав болох вэ? Тэгэхээр энэ бид залуу үе ялангуяа одоо 30 дөнгөж гарч байгаа энэ залуу аавуудад бид бүхэл талаар төр засаг нь ч тэр ажлын одоо ажил олгогч байгууллагууд ч тэр одоо сайн гэр бүл тогтвортой гэр бүл сайн нөхөр хань багт нь туслах аливаа зүйлийг одоо. Хийгээсэй, энэ дээр ингээд бүгдээр хамтарч ажиллая гэж уриалмаар. Их баярлалаа. Уриалмаар биш, уриалъя тий, бүгдээрээ хамтарч ажиллая. Зөвхөн Эрдэнэт үйлдвэрийн аавууд гэлтгүүгээр Эрдэнэт хотын бас бүх аавуудад боломж нь байгаад цаг зав нь гарвал бас энэ сургалтыг явуулж өгөөсэй гэж би хүсэж байна. Аав түвшин байгаад аав саруулхан байх юм бол айлгэр сайхан байдаг, айлгэр амгалан байдаг. Эрчүүд сайхан байх юм бол эх орон сайхан байна. Тийм учраас Эрдэнэтийн аавуудыг бас их олныг хамруулж их олон аавуудтай уулзаарай гэж хүсэж байгаа. Танай ажилд амжилт хүсье. За, баярлалаа. Намайг урьж оролцуулсанд маш их баярлалаа. Аавынхаа хийсэн бүхнээр бахархаж, аавтайгаа хамт явсан газар бүхнийг дурсаж, аавын хэлсэн үг бүхэн тархи зүрхэнд үлддэг ийм л Монгол амьдрал, ийм л хүний амьдрал байдаг. Хаана ч очисон овгоон хэл гэхэд аавынхаа л нэрийг хэлдэг ийм л монголчууд. Хаан тэтмийг хазаалгаж болдгүйтэй адилхан аавынхаа нэрийг гундааж, аавынхаа нэрийг аль нэгэн өмхийн тоостой хамт салхинд хийсгэхгүй явах нь үр хүүхдүүдийнх нь эрхэм үүрэг. Аав ээжигээ аз жаргалтай сайн сайхан байлгая гэвэл эрүүл бөгөөд элэг бүтэн аж төрөх нь ээж аавын ачийг хариулж байгаа томоохон хэлбэр гэж би ойлгодог юм. Тэгэхээр энэ удаагийн дугаарт маань сайн иргэн, сайн ирээдүй академийн тэргүүн Цогоогийн Маданматан оролцлоо. Эрдэнэтийн олон олон аавууд энэ академитай хамтарч Монголын ирээдүйг зөв зөвхт нь хүмүүжүүлээсэй гэж хүсэж байна. Бидний бэлдсэн нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар үүгээр өндөрлж байна. Дараагийн дугаар хүртэл баяртай үзэгчид ээ. Хазайлгаж болохгүй титэм шиг нэрээр чинь би овоглосон. Халуун зүрхний уярал хайр гунигийг чинь хүртэл өвлсөн. Өргөстэй орчлонд бүдчээд уйлж суухын цагтаа хүн өлгийг минь сийлсэн аавтай болохоор амьд явж чаддаг.